Сайн байцгаана уу? Game Room Show-ны эхний дугаар эхэлж байна. Өнөөдрийн манай зочноор Бөмбөрцгийн алдарт геймер, эрчүүдийн хар дарсан зүүд, бүсгүйчүүдийн зүрхэнд түймэр таригч Араатан Гремиксийг та бүхний өмнө урьж байна. За, сайн байна уу? Гэхдээ юунд оруулаад ирвэ? Өөртөө идэвхтэй орж ирсэн сая. За, сайн байна. Чи би надаар хөтлүүлэлтэй явах гээд байгаа юм байна. За. За. Одоо хоёлаа ингэ. Манай нэвтрүүлэг дуусч байгаа болохоор шууд эхлүүлчихье. Тэгэхээр ингэ одоо би энэ чинь өөр чинь хүмүүс харуулна. Тэгмэд энэ чинээс үзэл зөхөнөө шууд сонгоорой за. Үзэл зөхөнөө. Зүгээр гөө. Юугаар үзэлцэх юм? Зүгээр дуугаа байж та яах вэ юм? Тэгсэн хоёр охин гараад ирсэн. Нөгөө хоёр охин би яаж таньдаг нэс. За, окей. Алиун Нана. Алинтай нь үзэлцмээр. Одоо бид яаж такеквондо макеквондо тоглодог хүүхдтэй л үзнэ шүү дээ. Гэхдээ энэ юугаар үзэх гээд байгаа юм? Эрчүүдийн хар дарсан зүүд. За, Баярмаа Нана. Жилийн 8-д дууцсан байгаа юм. Зүгээр дуугаа алийг сонгоод тулд. Алаа. Би дахиад Нанаг сонглоо. Нана. За, Нана явсан. За, дараагийн өөр одоо Jenny Нана. Өх, Jenny байгаа. Аа, энэ нүд нүд нь гэрэлтээд яваад байдаг аа. Бодлоо миний нөгөө Instagram-д орж байгаа дагадаг хүмүүс рүү орж байгаа. Хамгийн лайв маяг тэр. За, аль нэг нь Jenny гэн. За, Jenny. Уучлаарай. Уучлаарай Нана гэж. Юунд дугаар наач аймар өндөр бараг 2 м. Come on, шууд сон. Тэнд. Jenny. Оо, аймар зөөрмөглөж штэ. Dua Lipa ч уус аймар. Дахиад камер руу харж байгаа Jenny гэж. Камер руу Jenny. Jenny, Jenny, Jenny. Аа яа. За. Jenny угаасаа. King K, come on. Юу King K наач одоо бараг 60 настай шүү дээ. Марон. Яагаад нэг тийм За, окей. За, дараагийнх нь тэгвэл. Үзэлт юугаар ч үзэлт олон хүмүүс. За. Алийг нь сонгоц. Эмма Watson биш ээ, биш Jenny. Good. Эмма Watson ч За, дараагийнх. нэгдүгээр ангид анхны дурлалттайгаа өнгөрсөн тийм дээр үеийн хүн байгаа шүү дээ одоо. За, Gal Gadot. Байдгүй ч юм уу. Gal Gadot байхгүй Jenny. Бас Jenny байхгүй байхгүй. Good, good. За, шууд дараагийнх. Jenny гаргаж ирэх юм уу гэхдээ та нар? Дуу чи хүн гоё явж байгаа чинь чи. Ритмтэй. Тэгснээ Rocket Rocket come on. Rocket Baby. За, алийг нь сонгоц. Баг огтод могтож явж байсан. Зүгээр гялцаа шүү дээ. Come on. Чи Jenny-г чи авчирна гэж юу байгаа? Чи мөнгө нөхөх юм уу? Чи come on, чи ядаа май талтай Rocket Baby-г сонгуулах гал ингээд хамгийн сүүлд. Аа, чи зүгээр одоо студ чи угаасаа түрүүс хэдэн цаг гэж байна. За, гялцаа. Гялцаа зүгээр шууд сонгоё. Аль нэг сон. Оо, энэ жоо том сонгоод. Угаасаа Jenny-г сонгоод та нар гаргаж ирч чадахгүй. Тэгээ угаасаа сонгоод ивэл энэ хүмүүс нь яваалах юм байна. Rocket Baby-г сонглоо. За, тэгвэл би одоо чамд би одоо харж байгаа. Байдаг ус. Яг нэг. Яг нэг. Байна байгаа. Чи буруу сонголт хийлээ. Ахын дүү. Манай нэвтрүүлгийн эгзэгтэй мөч ирлээ. Gramix Rocket Bay хоёрын тулааныг 11 сарын 3-нд та бүхэн хүлээж авч үзээрэй. Тэр өдөр цус гарах болно. Оо. Яасан бэ? Юу юм? Оруулаад ирчихсэн үү сая? Аа? Йоогод гоо ингээл томроо сууж исэн юу болчихсон? Одоо үзэхээс өөр арга. За, одоо ингээд жоохон зүгээр камер руу хар ингээд. Зүгээр камер руу ингээд сайхан инээмсэглээ. Юу юм бэ? 11 сарын 3-нд шүү дээ. Тэр Греми Мреми гэж би бас сайн мэдэхгүй заяа. Сураг сонсхоноо тэр банди чинь тоосон дарагдаад компьютерийн ард сууж идэг гөшцөн хүн юм байлээ. Ах нь зөөр говно. Тэр Гремиг бол говно. А хэрвээ та нар намайг дэмжих юм бол энэ дугаар руу Монгол чатаар 111 төгрөгийг илгээж бүтэн өдрийн хязгааргүй дата эрхийг хожоорой. Би угаасаа ялах нь тодорхой. Тэгэхээр 11 сарын 3-нд цус гаргах нэ. Тэгээд цусаа гаргуулах гэж өмнө нь болохоор нэг халзан ах байсан. Нэрийг санадаггүй. Тэр ахын өмнөөс жоохон харамсалтай л байна. Та нар намайг ялна гэж бодож явах юм бол яг энэ дугаар руу Монгол чатаар 99 төгрөгийг явуулаарай. Тэгээд 11 сарын 3-нд хамтдаа цус гаргацгаая.